зөвхөн төсвийн хөрөнгөөр санхүүжүүлдэг. Гэхдээ энэ нь хангалттай хэмжээнд хүрдэггүй байна. Тиймээс тусгай хамгаалалттай газар нутгийн эдийн засгийн эргэлтэнд оруулах хэрэгтэй гэж тэд үзэж байна юм. Улсын хэмжээнд 24.2 сая га газар тусгай хамгаалалтанд бүртгэгдээд байна. Гэхдээ зарим газрууд хүний үйл ажиллагаанд өртөж, зарим нь уулуурхайн бүсэд орсон гэд асуудал олон бий. Улмаар тусгай хамгаалалттай газар нутгийг хамгаалахад шаардлагатай мөнгөний 3.1%-ийг л төсөв суулгадаг. Ингээд тусгай хамгаалалттай газар нутгийг бүрэн хамгаалж чадахгүй байгаа маа. Байгаль орчныг хамгаалах асуудлаа зэрэгцүүлж ярих хэмжээгээр тэр одоо байгаль орчныг хамгаалахад зайлшгүй эдийн засгийн одоо чухал нөлөөлөл шаардлагатай байна. Өөрөөр хэлбэл мөнгө хэрэгтэй байна л гэсэн. Мөнгөтэй байж ч байгаль орчныг хамгаална. Тийм бол тэр одоо амжиргаан гайгүй байгаа хүмүүс маань байгаль орчинд байгаа тийж бас одоо шууд хоол бусаар ингээд одоо халдлага нь болоод зогсноч гэдэг юм. Ингээ энэ бүхнийг болоод их зүйтэй зогстой зөв харьцаатайгаар одоо менежментийн зөв болсонгуй болгож авч явах зайлшгүй шаардлагатай байна. Олон улсын жишгээр бол тусгай хамгаалалттай газар нутагт аялал жуулчлал хөгжүүлэх замаар эдийн засгийн эргэлтэнд оруулдаг гэж байгаа юм. Харин манай улс ч мөн тусгай хамгаалалттай газар нутагт аялал жуулчлалыг баггүй хөгжүүлж байгаа боловч орлого төвтрүүлж чадахгүй байгаа. Энэ нь тусгай хамгаалалттай газар нутгийг хамгаалах бодлого дутуу дөлмөг байгаатай холбон үзэж байна. Tourism is one. Байгалийн баялаг ашигладаг одоо ус ашиглаж бизнес эрхэлж байгаа хүмүүсийн өдрүүд ч юм уу хөдөө аж ахуй бүр даашаа уулуурхаа ч гэсэн тодорхой газар нутгийнхаа хамгаалалт хувь нэмрээ оруулаад явах юм болцоонууд байдаг. Бизнесийг салбарыг тусгай хамгаалалттай газар нутгад хөгжүүлэх гэдэг дээр хамгийн одоо өгөөжтэй сайн бизнес нь аялал жуулчлал юм бусдаагаар харьцуулахад яг тэгж юм хэрэг аялал жуулчлал нь бол нэг талаасаа одоо жуулчд ирээд тэнд төлбөр төлөөд явахаас гадна нөгөө талаасаа нутгийн иргэдэд ажлын байр бий болгож өгдөг учраас энэ хамгийн өргөжтэй болох байх. Тусгай хамгаалалттай газар нутгийн эдийн засгийн эргэлтэнд оруулах нөөц хангалттай гэж байгаа. Гэхдээ зөв бодлого баримтлахгүй бол түүнээс илүү хохирол амсах эрсдэлтэй гэдгийг гадны эрдэмтэд зөвлөлөө. ТВ-с мэдээ Ичин Хурлаа Мөнхөт мэдээ.